Сайн байцгаана уу? Намайг Инхтвя гэдэг Шинаан их сургуулийн төгсөг курсын оюутан байна. Магистратур. За, суурь мэргэжил маань болохоор гэр бүл судлаач мэргэжилтэй. Монголд 2014 оныг Олон улсын Улаанбаатар их сургуулийн гэр бүл судлаач мэргэжлээр төгссөн. 2014-өөс 2017 оны хооронд засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг хүүхдийн төлөө үндэсний газар ажиллаж исэн туршлагатай. Өнөөдөр болохоор та бүхэнд эвлэрүүлэн зурчлалыг үйл ажиллагаа өргөжүүлэх арга зам сэдвээр илтгэлээ танилцуулна. Тэр тусмаа гэр бүлийн эрх зүйн маргаанд эвлэрүүлэн зурчлах үйл ажиллагаа хэрхэн амжилттай явуулах боломжтой вэ? Ямар арга замаар явуулвал илүү үр дүнтэй вэ гэдэг талаар ярилцах болно. Илтгэлээ явуулах болно. Илтгэлийн агуулга маань иймэрхүү дараалалаар явагдана. За, судалгааны маань зорилго болохоор эвлэрүүлэн зуршлах ажиллагааны өнөөгийн байдлыг судлаад тулгамдж буй асуудал түүнийг шийдвэрлэх арга замыг нээгдүүлж цаашид эвлэрүүлэн зуршлах үйл ажиллагааны ялангуяа гэр бүлийн эрх зүйн маргааны зохицуултыг боловсронгүй болгоход оршино. За, судлага болсон үндэслэл нь болохоор шүүхээр гэрлэлт цуцлуулж байгаа гэрлэгчд нь архиталт, ядуурал, ажилгүйдэл, гэр бүлийн хүчирхийлэл, гэрлэгтийн ёс суртахуун, бие биенээ үл хүндэтгэх, үзэл бодлын зөрүүтэй байдал, үнэнч бус байдал зэрэг шалтгааж гэр бүл цуслах нь нэлээд байгаа. За, үүн дээр нэмэгдээд болохоор улс дамсан гэр бүлийн байдал буюу гадаадд байгаа иргэдийн асуудал бас үүнд хамрагдана. За, тэгээд иймээс гэрлэлт цуцлахтай холбоотой маргааныг эхний ээлжинд шүүхийн бус журмаар эвлэрүүлэх ажиллагааг явуулах нь илүү ач холбогдолтой гэж үзэн эвлэрүүлэн зуршлын тухай хуулиар уг асуудлыг зохицуулахар болсон байгаа. За, энэ болохоор үндэсний статистикийн хорооноос гаргасан тайлан байгаа. За, тэгээд сүүлийн 5 жилийн байдлыг харах юм бол жил ирэх тусам гэр бүл цуцлалтын байдлын өссөн байдалтай харагдаж байна. Өссөн байдалтай харагдаад энэ графикаас харах боломжтой. За, гэр бүл цуцлалтын маргаан нар араасаа зөвхөн хүүхдийн тэтгэлийг тогтоолгох, хүүхдийн асрамжлагчтай холбоотой маргааныг зохицуулах, мөн дундын эд хөрөнгийн маргааныг зохицуулах зэрэг олон асуудал гарч ирдэг байгаа. За, гэрлэгчдийг аль болох эвлэрүүлэх, үр хүүхдийн эрх ашгийг хамгаалах ажиллагааг шүүх болохоор сэтгэл нийцгүй тэмцээнд шийдвэрлэж чадахгүй байгаа учраас гэр бүлийн цуцлалт ийм өндөр гарч байгаа ийм үзүүлэлттэй байна. За, тэгээд эвлэрүүлэн зуршлах ажиллагааг болохоор ерөнхийдөө ийм 3 төрөлд авч үздэг байгаа. За, иргэний эрх зүйн маргаан, хөдөлмөрийн ганцаардсан маргаан, гэр бүлийн эрх зүйн маргаан гэдэг. За, энэ судалгаанаас харах юм бол дээд 2 хэрэг маргаан бол маш амжилттай шийдвэрлэгдэж байгаа боловч гэр бүлийн эрх зүйн маргаан бол ерөнхийдөө 15% хүрэхгүй 12% нь л ерөнхийдөө бол эвлэрлийн байдлаар шүүхийн анх шатны байдлаар шийдвэрлэгдэж байгаа юм харамсалтай тоо баримт байгаа. За, тэгээд судлагдсан байдлыг авч үзэх юм бол 2010-аас 2015 оны хооронд 2 үе шаттайгаар энэхүү эвлэрүүлэн зуршлах тогтолцоог сайжруулах төсөл Монголд амжилттай хэрэгжсэн. За, тэгээд Монголын өмгөөлөгчтэй холбоо, Монгол улсын олон улсын хамтын ажиллагааны JICA гэдэг байгууллага бол амжилттай хэрэгжүүлсэн байдаг. За, тэгээд 2012 оны 5 сарын 22-нд эвлэрүүлэн зуршлах ажиллагааны тухай хууль батлагдаад 2013 оны 7 сарын 1-ээс одоо хүртэл дагаж мөрдөгдөж байгаа юм байгаамаа. За, судалгааны арга болохоор яг би энэ судалгаагаа 2014 онд анх хийж исэн. 2013 оны төгсгөлөөс 2014 онд. За, ингээд болохоор эрдэмтэд судлаачдын судалгааны гарын авлага. За, тэгээд хууль тогтоомжн дээр тулгуурлаж энэхүү судалгаа бичсэн байгаа. За, судалгааны үндсэн хэсэг нь болохоор эвлэрүүлэн зуршлал гэж юу вэ? Эвлэрүүлэн зурчлах үйл ажиллагааны өнөөгийн байдлыг Монгол ямар хөө байгаа юм? Ямар онцлог арга хэлбэрээр явагддаг? За, тэгээд өргөжүүлэх ямар арга хэм боломж байгаа вэ гэдэг талаар ярилцгаална. За, хамгийн ихэнх нь болохоор эвлэрүүлэн зуршлал гэж юу вэ гэж. Эвлэрүүлэн зуршлал гэдэг нь болохоор эрх зүйн маргааныг эвлэрүүлэн зурчлагч гэх 3 дахь шитгэлийн дэмжлэгтэйгээр харилцан ярилцаж тохиолдох замаар шийдвэрлэх шүүхийн бус аргыг эвлэрүүлэн зуршлал гэж хэлээд байгаа. За, зорилго нь юу вэ гэхээр талуудын өөрсдийн ашиг сонирхолд нийцгүүд шийдлийг олоход нь зуучлагч гэж хүн дэмжлэг үзүүлээд тэдгээрийн хоорондын харилцааны зөрчил маргааныг эвийн журмаар шуурхай зардал багтаа зохицуулахад ингээд оршиж байгаа. За, тэгээд эвлэрүүлэн зуршлын тухай хуулийн 3 дугаар зүйл зааснаар урд дурддагцсанаар энэ 3 хэрэг маргаанд бол орч үздэг байгаа.
За Монгол улсад эвдрүүлэн зуршлтын үйл ажиллагааны байдал ямар хувь байна вэ гэхээр за дэлхийн улс орнуудад болохоор иргэний болон гэр бүлийн эрх зүйн маргааныг шийдвэрлэх үндсэн хоёр арга байдаг. Бидний хамгийн сайн мэддэг арга бол шүүхийн журмаар одоо тий асуудлыг шийдвэрлэх арга байдаг бол одоо дараагийн арга нь болохоор шүүхийн бус журмаар гуравдагч этгээдийн тусламжтайгаар талуудыг эвдрүүлэн зуучлах журмаар шийдвэрлэх хэлбэр нь болохоор зөвхөн Монгол төдийгүй дэлхийн улс оронд хөгжиж байгаа юм тогтолцоо байгаа юм аа. За тэгээ хамгийн анх болохоор энэ түшиж шүүхээр Баянзүрх дүүргийн шүүх Дархуу улаан дах одоо анхны шатны шүүхтэр ингэж амжилттай сонгогдож хэрэгжиж ирсэн байдаг. За тэгээд улсын хэмжээнд одоогоор болохоор 21 аймаг дүүргүүдэд эвдрүүлэн зуршлагчийн оронтой батлагдаад шүүх бүрт нэг эвдрүүлэн зуршлагч үйл ажиллагаа явуулж ихтэй байгаа юм байдалтай байгаа. Гэхдээ эвдрүүлэл зуршлал гэдэг үг нь болохоор яг тийм энэ төсөл орж ирснээс Монгол шинээр бий болсон зүйл биш. Монгол Улсын иргэний хэрэг шүүхэд хянан шийдвэрлэх тухай хуулийн 74-ийн 6 дугаас эвдрлийн заалт угаасаа байсан. За мөн Монгол Улсын иргэний тухай хуулийн 39 дугаар бүлэг дээр зуучлал гэдэг энэ заалт байсан. Гэхдээ огт хэрэглэгдэхгүй ашиглагдахгүй ингэж явагдаж ирсэн зүйл байгаа. За тэгээд шүүхээр заашгүй шийдвэрлэх шаардлагагүй эрх зүйн гэхээс илүүтэй харилцааны маргаатай хэргийг шүүх хянан шийдвэрлэхгүй байх, шүүн таслах ажиллагааны ачааллыг багасгах боломжийг бүрдүүлж, улмаар шүүхийн зардал ажиллагаа хэмнэгдэх ач холбогдолтоос гадна маргалдагч талуудын цаг зав алдах, хөрөнгийн илүү зардал гаргах, сэтгэл зүйн хувьд тохирох зэрэг хор уршигаас үрдсэн сэргийлэх юм ач холбогдолтой юм одоо хууль тогтолцоо гэж ойлгож байна. За энэ доотлын байдал нь болохоор эвдрүүлэн зуршлаар хэрвээ тэгээ анхны шатны шүүхтэр асуудлаа шийдвэрлэе гэх юм бол хоёр тал бол бие даасан байдлаар тохиролцоонд хүрэх байдлаар харилцан яриагаар ингээ асуудлаа евийн журмаар шийдвэрлэх боломжтой бол за энэ шатанд одоо асуудлаа шийдвэрлэж чадахгүй бол шүүх рүүгээ ороод ирэхээр мэдээж гадны оролцоодоо шийдвэрлэх өрн алдлагын шинжтэй хуулийн дагуу ингээ хоёр тал дайсагналцсан байдлаар ингээ асуудлаа одоо ялагдагч гэдэг байдлаар төгсдөг байгаа. За тэгээ эвдрүүлэн зуршлын давуу тал бол маш олон давуу тал байгаа. Гэтэл за одоо топ дүрийг танилцуулах юм бол зардал багтай аль аль сэтгэл ханамжтай буюу хоёулаа ялагч байдлаар асуудлаа шийдвэрлэж болно. Цаг хугацаа хэмнэн заавал биелэгдэх хуулийн одоо шүүхийн шийдвэртэй дүүцгүйц хэмжээний энэ заавал биелэгдэх юм явагддаг байгаа. За тэгээ эвдрүүлэн зуршлал ба шүүхийн ялгааг бол энэчээс харж болно. За эвдрүүлэлд болохоор талуудын санал бол маш чухал байдаг бол шүүхтэр бол ер нь бол тий одоо цуглуулсан баримттай тулгуурлаад тухайн хоёр хүний одоо үзэл бодлыг төдийлөн авч үзэхгүй юм байдлаас ажиглагддаг. За тэгээд маргаан шийдвэрлэх байдлын ялгааг одоо энэчээс харагдаж байна. Зардал, цаг хугацаа, шат амжилтлах, сэтгэл ханамжийн хувьд ингээд ялгаатай энэ зүйлүүд ажиглагдаж байна. За тэгээд эвдрүүлэн зуршил амжилттай явагдах хамгийн чухал зүйл нь болохоор буруутагч этгээд буюу зуучлагч гэж хүн маш их олон ур чадвар арга техникийг эзэмшсэн байх шаардлагатай. Ялангуяа гэр бүлийн асуудлыг шийдвэрлэхэд бол мэрэгжлийн сэтгэл судлаач, гэр бүл судлаач, тиймэрхүү нийгмийн ажилтан ч юм уу тиймэрхүү хүмүүс гэр бүлийн асуудалтай одоо эвдрлийн зуучлалын ажлыг хийх юм бол гэр бүлийн одоо төрөний амжилттай болсон хувь маань илүү нэмэгдэх юм боломжтой гэж судлаач миний үзсэн байгаа. За тэгээд энэ судалгаа бол Монгол Улсын шүүхээр ерөнхийдөө нийт хэрэгүүд ингээд амжилттай шийдэгдэж байгаа боловч за энэ хэргийн болохоор 75% нь иргэний эрх зүйн маргаан байдаг. Дараагийн зүйл нь болохоор 25% нь гэр бүлийн эрх зүйн маргаан ингээд эзэлж байгаа. Гэтэл за энэчнээс харах юм бол маш одоо гэр бүлийн эрх зүйн маргаанд ер нь бол мэрэгжлийн хүн ажиллахгүй бол энэ эвдрэл нь ерөнхийдөө бол амжилттай болохгүй байгаа гэсэн зүйл ажиглагдаж байгаа. За одоо цэнхэр нь бол ерөнхийдөө бол амжилттай шийдвэрлэгдсэн хэрэг маргаан. Гэтэл тэр улаан нь бол одоо хамгийн дээр байгаа бол гэр бүлийн эрх зүйн маргаанд эвдрүүлэн зуршил амжилтгүй явагдаж байна гэсэн зүйлүүдийг харж болохоор байна. За тэгээд эвдрүүлэн зуршил ажиллагаа нь болохоор шүүх иргэний эрэг шүүхэд хянан шийдвэрлэх тухай хуулийн 132-ийн 1-д заасан гэрлэгчдийг эвдрүүлэх бүх талын арга хэмжээг шүүхтдэх эвдрүүлэн зуршлагч эсвэл талуудын сонгосон эвдрүүлэн зуршлагчаар дамжуулан хэрэгжүүлнэ гэсэн байна.
Гэтэл бүх одоо тэг гэр бүлийн асуудалд бол үүнийг ашиглахгүй. Жишээлбэл гэрлэгчдийн хэн нэгний байнгын хүчирхийлэл дарамтаас болж гэр бүлийн гишүүдийн амь нас, эрүүл мэнд болон хүүхдийн хүмүүжил ноцтой аюул учирч болцсошгүй эсвэл учирсан тохиолдолд одоо тий шүүхийн журмаар ингээд асуудлаа шийдвэрлэхийн байгаа. Бусад тохиолдолд бол эвлэрүүлэх үйл ажиллагааг явуулах бүрэн боломжтой боловч бас мэргэжлийн хүн ажиллахгүй байгаас үүдээд амжилтгүй болж байгаа юм зүйлүүд ажиглагдаж байна. За би болохоор нэг гэр бүлийн маргааны нэг кейс дээр одоо кейсийг оруулсан байгаа. Энэ болохоор 2000 он гэрэлтэй бүртгүүлсэн зан харилцааны зөрчилтэй улмаас 3 жилийн турш одоо ингэ тусдаа амьдэрсэн. За тэгээд 2000 онд яг гэрэлтэй баталгаажуулахдаа охинтой болсон. Охин ээжийнх нь асрамжинд байдаг. За тэгээд эдгээр ямар асуудлаа шийдвэрлүүлэхийг хүсэж байгаа вэ гэхээр гэр бүлээ судлуулад охины болохоор ээж нь өөрөө асрамжинд авахыг хүсэж байгаа. За тэгээд хүүхдийн тэтгэлэг авах юм хэмжил гаргасан. За тэгээд эвлэрсэн байдал гэх юм бол гэр бүл нь салалтаар дуусаад эвлэрсэн зүйл нь юу вэ гэхээр хүүхдийн тэтгэлэг авах зүйл дээр л одоо тэ эвлэрэх санал гаргасан юм зүйл байна. Тийм болохоор энэ дээр тэ гэр бүлийн харилцааны асуудал дээр бол мэргэжлийн хүн хэрвээ ажилласан бол маш олон талын шат дамжлагтайгаар тэ үйлчлэгээ үзүүлээд энэ гэр бүлийг бүр тэ элэг бүтэн авч үлдэх боломжтой байсан гэж үзэж байна. За тэгээ миний дараах дүгнэлт саналыг гаргасан байгаа. За тэгээд энэ төргөнд гэр бүлийн хөгжилд анхаарах шаардлагатай бод гэр бүлийн боловсрол олгох үндэсний тогтолцоог бий болгох шаардлагатай. Тэгээд анхан шатны шүүх бүрт гэр бүлийн дарнасан шүүх байгуулж мэрэгсэн сэтгэл зүйч гэр бүл судааш хуульчдыг ажилуулах эрхцэн орчин бүрдүүлж өгөх хэрэгтэй гэж үзэж байгаа. Солонгост бол гэр бүлийн шүүх гэж тусдаа байдаг. Монголд бол шүүх байдгаа тийм мэрэгсэн эвлэрүүлэн зуучдад маш цөөхөн тэгээд ур чадвар дутмаг гэх асуудлууд байгаа. За тэгээд орчин үеийн гэр бүлийн эхнэр нөхрийн хямрал болоод түүнээс үүдэлтэй гэр бүлийн салтаас урьдсан сэргийлэх ба хямралыг даван туул гаргахыг судлах шаардлагатай, нарийн судлах шаардлагатай мэдээж судалж байгаа. За гэр бүлийн маргаанаас болж хамгийн их хохирол амсж байгаа хүн хүүхэд байдаг тул одоо тэдгэрийг хагас мөнчин байдал хүргэхгүй байх талаас нь шүүх нийт тэргуунд гэрлэгчдийг эвлэрүүлэх ажиллагааны гол үндсэн зүйлээ болох хэрэгтэй. Хэрэгтэй байгаа. За тэгээд гэр бүл саллаа гэхэд нөгөө эд хөрөнгийнхээ асуудал дээр л гол анхаарлаа хандуулаад байдаг боловч хүүхдийнхээ эрх ашиг дээр одоо тий анхаарал төдийлөн хандуулдаггүй. Тэгээд сүүлийн үед сошиалар бид нар маш олон тий харамсалтай мэдээллүүдийг сонсож байгаа. Тэгээд бас салдаас үүдэлтэй юм асуудлууд байгаа. За Монгол Улсын гэр бүл салтын хүлээлгийн хугацаанд заавал 90 хоногийг өгдөг. Гэхдээ тэр нь 30 хоногоор буюу 3 сарын хугацаагаар ингэж дамжлагтайгаар ингэж явагддаг байгаа. За тэгээд энэ хугацаанд нь болохоор эвлэрэх хөтөлбөр гэж гэр бүлийг эвлэрэх хөтөлбөрт хамруулах шаардлагатай. За тэгээд гэр бүлийн маргааны шүүхийн шатанд эвлэрүүлэн зурчих зөвлөгөөний арга зүй хөтөлбөртэй байдаггүй. За энийг бас боловсруулмгүй болгох хэрэгтэй гэж үзэж байна. Гэр бүлийн маргааныг бусад нь шийдвэрлэдэг судалгааны төвтэй болох гэр бүлийн маргаан дээр ажиллах зуучлагчдад гэр бүлийн харилцааны талаар ойлголт зөвлөгөөний арга зүй зарим асуудлыг сургалтын хөтөлбөр боловсруулах шаардлагатай гэж үзэж байна. За тэгээд шүүх бүрт гэр бүлийн холбогдлолтой маргааныг хянан шийдвэрлэх ажиллагаанд зориулж одоо бас нэг тусдаа тий өөрөө ингээд гаргаж өгөх шаардлагатай ч гэж бас үзэж байгаа. За тэгээд гэрчлэл туслах явдал хүүхдийн ирээдүйн хөгжил хүмүүжил сэтгхүүд хэрхэн нөлөөлөх талаар ном сэтгүүл видео бичлэг зэрэг арга зүй материалтай болгох шаардлагатай гэж үзэж байна. Ашигласан материал болохоор эвдрүүлэн зурцын тухай хууль тогтоомж гарын авлага шүүхийн тайлан интернет их сурвалжаас бэлдсэн байна. Зүгээр төсөлтэй холбоотой нэг юм батлаад асууж байна. Айгүй нөгөө сонирхлоо яг сонирх бодож исэн сэдвээр бас дэлгэрэнгүй мэдээлэл авлаа гэж бодсон. Тэгэхээр нөгөө тодруулаад тэр төсөл дээр нь жишээлбэл ямар нэгэн одоо гэр бүлийн хасын харилцаатай холбоотой сэтгэлзэн зөвлөгөө ч юм уу тиймэрхүү юм бол ерөөсөө явуулахгүй. Ерөнхийдөө одоо мэдээлэлээр хангаад мэдээлэл өгөөд тэгээд салбар одоо ийм олон салбар юм гэдгийг одоо эвлүүл энэ зуурчлалч гэдэг байгаа хүнийх нь яг хийдэг үүрэг гол юм нь ямар байдлаар явагдчихсан гэсэн үг төсөл дээр. За энэ бол 2010-2015 оны хооронд Японы одоо жишээ загвар Монгол одоо social research гэдэг шүүхийн одоо тайлбар байгаа гэрээ
явахгүй байдлаар явагддаг байсан байна. Тэрийг бодлоо Монголд одоо хэлдэг учраас явуулж байгаа. Японд бол ийм байдаг гэж. Гэхдээ би яг тэр төслийг нь бол яаж явуулсан гэдэггүй. Тэгээд амжилттай явуулдаг. Монголд бол заашгүй ихтэй байна. Мэдээж бас гэрүүлийн багаад Японы байдал ингэж авч ашигладаг, иргэний хэрэгцээ багаад ингэж ашигладаг. Монголын өршөлтөнд бас төдийлөн ойролцоо бас буусан. Тэгээ одоо жишээлбэл нөгөө илрүүл амжилттай болсон тохиолдолд амжилтгүй бас ингэ сайн хангасан шүү дээ. Тэр нь амжилттай болсон нь одоо яг ямар шалтгаанаар ч юм уу тиймэрхүү юмнууд байна. За эвлэрэл амжилттай болсон гэдэг нь болохоор хэрэг маргаан болоход ер нь хоёр тал нэгнийхээ яриаг маш сонсох магадлал аюул бага. Өөрийнхөө зөв би л одоо одоо миний зөв энэ хүнээс би ингэстэ энэ хүн намайг одоо гэрүүлийн маргаан дээр авч үзэх юм бол зуучлагч бол чиглүүлэгч. За тэр хоёр хүнийг тайван зэрэг нэг нэгээр нэг асуудлаа ярилцах. За та хоёр мэдээж одоо одоо асуудлаа эвэн журмаар шийдвэрлэх нь ийм ачаал бодолтой шүүгээр авах юм бол ийм юутай гэдгийг харьцуулж тайлбарлаад чиглүүлэгч маягаар тийм байдлаар оролцох үүрэгтэй. Тийм болохоор эвлэрүүлэн зөвшөлтөгч гэдэг хүн бол мэрэгжлийн хүн байх шаардлагатай гэж үзэж байна. Юм асуух. 21 аймаг дүүргүүдэд нэг орон тооны зуршилж байгаа. Тийм, албан ёсны гэсэн. Тэр хүмүүс ямар мэрэгчлээ, ямар юм бэ? За, тэр зуршлагчдын ихэнх нь болохоор өмгөөлөгч, уйлж мэрэгчлээ хүмүүс байгаад байгаа. Тийм. Тэр яагаад гэж юм гэхээр солонгос хэлээр тийм байхгүй шүү дээ. Зүгээр өмгөөлөгч хоёр талын өмгөөлөгчийн хоорондоо хүмүүсийн болсны хооронд тулаад ингээд тохиолдог тийм зүйл. Тэрийг зөвхөн шүүхэд мэдэгддэг. Хамгийн согс юм аа гэж байна. Манай тэгэхээр зэрэг зуршлагч чинь шүүхийн албан ёсны орон тооны юм болчих юм бол шүүхийн юм тэр зуршлагч бас нөлөөлөх байсан болно шүү дээ. Тэгээд шийдвэр одоо нэг тал руу хэрэглэж авах хязгааруулах юм. Тэр асуудлыг яаж зөвхөн ер нь яг тийм юм сонсч байсан юм. За энэ болохоор яг тухайн нэг орон тоо ингээд байгаа боловч за тухайн хүн хүсэх юм бол би өөр газраас өөр өмгөөлөгчтэй холбооны газраас мэрэгсэн миний асуудал дараа илүү ингээд тусламж үзүүлээд миний асуудлыг яг миний хүснээр ч юм уу сэтгэл ханамжтай шийдвэрлэх чадах тэр зуршлагчийг тэр хүн өөрөө сонгож болно. Эсвэл цаанаас гаргасан орон тооны тэр эвлэрүүлэн зуршлагчаар дамжуулж асуудал шийдвэрлэх юм боломжтой. Сонгогдтой тийм. Сонгогдгүй хүмүүсийн хувьд бол шүүхээс тэр зуршлагчийг ингээд одоо нэг юу тэгэхээр тэр эвлэрүүлэн зуршлагчид мэдээж нөгөө эвлэрүүлэн зуршлын сургалтантай хамрагдаад тусгай сертификат авч байгаа боловч одоо бидний мэрэгжлийн хүмүүсийг 4 жилийн хугацаанд эзэмсэн мэдлэгийг тэр сургалтаар бүрэн авах боломжгүй учраас учир дутагдaltaй тэр мэрэгжлийн төвшөнд бас тийм үүрэг гүйцэтгэж чадахгүй байгаа гэж юм харж байгаа. Гэр бүлийн өвчтөр маргааны эвлэрүүлэн зуршлагч амжилтгүй байгаа юм. Ерөнхийдөө зурчлагчаас хичнээн хэмжээний тийм юм байсан тийм мэдээж зурчлагчийн ур чадвар бол бүр нэг наймарт байдаг. За мэрэгжлийн хүн байх шаардлагатай. Дээрээс нь за зурчлалын хугацаанд бол ямар эвдрэггүй байгаа шалтгаануудыг наваад үзэх юм бол одоо хоёр талууд нь одоо уулзалт тоолдог. Гэтэл ажилтай, юмтай гэдэг ингээд уудалтандаа ирж чадахгүй байх, эсвэл тэр хүмүүсийг одоо чиглүүлж чадахгүй байх, одоо ур чадвар үгүй байх гэдгээс шалтгаалаад эвдрүүл амжилтгүй болох юм нөхцөл байдал байдаг. Сонирхолтой зүйл байна. Сонирхолтой дээрээс нь яагаад гэвэл энэ чинь одоо гол байсан зүйл гэр бүлийн холбоотой маргаан зуршлагчийн бол их чадвар их байгаа ч юм уу тэрийг гаргаж явах гэж байна. Тэгэхээр тэднийг явах бүрийн нөгөө нэг энэ супер явцад хүмүүс нэлээд авчаа хүмүүсийн хооронд нөгөө хаби хийлэгдэг гэдэг. Яг хаби харилцан дуулах тийм. Энд очирдаг өмгөөлөгчнөр гэдэг бол байдаг. Ийм орон тооны зуршлагч сонир сонсон. Яг тэгэхээр төрийн албаа авах гэсэн үг шүү дээ. Төрийн албаа шүүхийн өмнөөс ажиллаж байгаа юм байна. Шүүх тэр хүн нөлөөлөв яах вэ? Тийм. Баярлалаа.
асуух бас юу тодруулах гэсэн. Монгол бас тэг маш тулгамдж байгаа асуудлын талаар өгөндөө тэгээд бас нэгдүгээр зураг ажиллагаа гэж гарсан сонирхолтой хэлбэл олдоо гэж бодож байна. Энэ юу эвлэрүүлэн зураг ажиллагааны онцлог арга хэлбэр гэдэг байна л да. Энэ дээр маргаан шийдвэрлэх хэлбэр гэдэг нь одоо яг Монгол улсад үнээр хэрэгжиж байгаа энэ хэлбэр нь байна уу эсвэл Японы одоо төсөлтэй холбогдуулаад ийм хэлбэрийг одоо ингээд үүсгэж явж байгаа юм нэгдүгээр одоо хоёрдугаар нь Солонгос улсад судалгаа хийж байгаа магистр одоо хамгаалж сүүлийн хэвлэлд явж байгаа гэдэг юм. Тэгэхээр юу холбогдолтой нөгөө материал судалгааны одоо ямар нөгөө юунаас харсан гэхээр номдрыг харахаар ерөнхийд бол нөгөө Монголынхаа тэр зүйлүүдээр тулгуурсан юм шиг энэ улстай байгаагийн хувьд энэ дээр бас нэг юу хэрэгжүүлчихээ ямар нэг арга талууд байна тэр талаар судалсан зүйл байгаа. За би энэ судалгаа болохоор 2013 оны сүүл 2014 онд их сургуулиуд төгсөхдөө биччихсэн. Тэгээд тухайн үед болохоор яг нөгөө судалгаа хийх боломжгүй. Ягаад гэвэл дөнгөж нэвтэрч байгаа учраас кейсүүд дээр би ажилласан. Одоо тийм учраас кейсүүд дээр ажилласан байгаа. За энэ онцлог арга хэлбэр нь болохоор яг Японы тэр юу тэр чигээр нь биш бас Монголын хөрсөнд буулгаад за ер нь нэвтрүүлэн зурчлах ажиллагааны зорилготойгоо үндэслээд одоо тий хоёр талууд бие даасан байдлаар харилцан буултын хамгийн гол нь нэг нэгнийхээ одоо юуг сонсно. Би ингүүл хоёулаа ингээд ашигтайгаар асуудлаа ингээд тий шийдвэрлэж болох юм байна гэдгийг зурчлагч маань маш сайн одоо тий чиглүүлэл хийвэл одоо энэ амжилттай үндэснэ. Ерөнхийд бол Монгол энийг дагаж мөрдөж байгаа гэдэг. Тийм, дагаж мөрдөж байгаа. За би болохоор одоо ягаад ингээд Солонгосын одоо юу байхгүй байна гэдэг байгаа. Энэ болохоор өмнө хийжсэн юм би сэргээгээд судалгаагаа болохоор сүүлийн үеийн судалгааны одоо дүнг оруулаад ингэж хийсэн байгаа. Хараахан бас Солонгостай юм. Одоо болохоор би өөр сэдвээр диплом баярлал бичиж байгаа. Тийм. Асуулт тэмцээн үзүүмээр ирсэн байхгүй юу? Энэ зүүмээр нэг асуултны коммент ирсэн байгаа. Энийг амжуулаад хэлчихье. За санал нь болохоор одоо инфлюенс судлах ажиллагаа вирус судлаач болон төлөвлөгч нар одоо хийвэл зүгээр юм байна. Мэргэжлийн хүмүүсийн хэлээс сатар байна гэж санал ирсэн. За асуулт нь болохоор Солонгост инфлюенс судлах ажиллагааг одоо хэрхэн ямар шатаараасаар явуулах юм бол заавал хийх төлөв байна. За Солонгост уу? За Солонгост болохоор эвлэрүүлэн зуршлах ажиллагаа би гэж яг сонсоогүй. Яг шүүгч маань шүүгч өмгөөлөгч хоёр талын өмгөөлөгч нар хоорондоо хоёр хохирогч хоёр хоорондоо уулзсан байдаг. Тийм. Нүүрээ туулж уулзсан зөвхөн өмгөөлөгч нарын одоо яриагаар байгаа хүмүүс үгүй хабисоо гэж гарч ирнэ. Тэгээ хабисоо гэж гарч ирээд тэрийг үндэслээд шүүгч шийдвэрээ гаргах. Тэр хабисоо нөлөөлөх байхгүй. Аль та эерэг байлаа. Тэгэхээр түрүүч мэдээсээ Солонгос жоо шиг шийдвэр байхгүй. Зүгээр хабиг чиглэлээ хоёр талын өмгөөлөгч нар хоорондоо зогсож байна. Би өөрийнхөө саналыг өмгөөлөгч байна. Өмгөөлөгч нар хоорондоо ийм шиг. Бас тэгээд Монгол тал бол нөгөө манай мэргэжлийн гэр бүл судлаач сэтгэл зүйч хүмүүс бол эвлэрүүлэн зуршлагчаар ажиллаж байгаа. Гэхдээ оронтой бол маш бага байдаг тийм судалгаатай. Өмгөөлөгч нар бол их хөвчлэн энэ эвлэрүүлэн зуршлыг явуулж байгаа гэсэн судалгааны би харж ирсэн кейс дээр ажиллаа. Инхтэй судлаач өөрөө ямар хөгжсөн бэ? Би суур мэргэжлийн гэр бүл судлаач ажилласан. Одоо энэ дээр зөвхөн тайлбар хийх гээд байгаа юм. Миний бодлоор яг манай инхтэй судлаач нөгөө нэг шүүгчийн хөрөөний асуултанд бас яг тайлбарлаж хэлэх юм дээр бас учир юуг нь бол сайн гаргаж өхөөднөөс би нэмэлтээр хэлж байгаа шүү. Иргэний хууль дээр маргалдагч хоёр талууд буюу зохицол хүч ирээд өөрөөсдийнхөө одоо байр суурийг өөрөөсдийнхөө үүднээс тайлбарлаад өөрөөсдөө таалагдсан хэлбээр эвлэрээд одоо тэр маргаан эд хөрөнгө хоож аваад хоёр тийш яваад өгч болж байгаа. Энэ тохиолдолд бол хоёулаа вин буюу хоёулаа ялгаж. Гэр бүл дээр болохоор энэ кейс чинь шал өөрөө нөгөө талаас орж ирнэ. Эцэг шийдвэрээ аль хэдийн гаргачихсан гэр бүлийн хоёр хүн шүүхэд баталгааг маань салгаад өгөөч гэж хэлж байгаа байхгүй. Энэ тохиолдолд хоёр талын эцэг зорилго бол гэр бүл
тогтоох. Энийг сүүгээд баталгааж болох байхгүй юу? А энэ дээр сүүхтэр сүүгэн байгууллагаас юу гэдэг вэ гэхээр гэр бүл тусаллаараа энэ бол нэг юм процедур байгаа гэдэг үүднээсээ ийш нэг явуулчихж байгаа. Энэ тохиолдолд ингэж бас яг улаанаар гарах уу юу гэдгээ яг яаж харж байгаасаа шалтгаалаад байна. Яг миний хэлсний одоо жишгээрөө маргалдаж байгаа гэр бүлийн харилцаан дээр маргалдаж байгаа хоёр хүн хоёулаа зорилготой хүрсэн байхгүй юу? Гэр бүл тусалах гэдэг зорилготой хоёр хүн хүрч байгаа. А яг тэр нөгөө нэг эвлэлж цуглуулад байгаа нөгөө нэг эдийн засгийн үр дагавар нь болохоор ирээдүйд гэр бүлийн нөгөө нэг хүүхд очих итгэмжлэр л одоо зөвшөөрөл хүрч байгаа болохоос биш хоёулаа гэр бүлээ цуцуулж байгаа байхгүй. Энэ дээр бас яг нэг үр дүн хүрхгүй байх гэдэг талаасаа шууд ингэж харах нь бас ч тодорхойлолтой байж магадгүй. А гэхдээ мэдээ судалгааны нэг хар хүнч нь өөрөө гэр бүл салцж байгаа учраас одоо эцсийн зорилготой хүрхгүй гэж хандаад байх магадлалтай байгаа гэж харагдаж байгаа болохоос ш энэ гэр бүл зурчлалын нэг манай Монголд байдаг нэг онцлог кейс нь ийм байдаг байна. Хоёр дахь хоёулаа сална гэж хүрээлж байгаа тохиолдолд нийтлэнгийн одоо баталгааж өгөхөөсөө шүүхэд үлдэхгүй. Энийг бас ойлгоорой гэж хүсэв. За зөв энэ дээр яагаад саяны таны хэлсэн хариулт зүйл дөө. Саяны кейс дээр ажиглах юм бол амжилттай шийдвэрлэгдсэн талдаа орсон. Гэр бүл салцсан бүртлөөсөө яа тэгэхээр бүгдийн тэтгэлэг нь л одоо тий өгнө гэсэн болохоор гэх мэтлэг юм хэлээд хэрвээ бүр гэр бүл нь туслаагүй бол үнэхээр юм гоё үү тий. Эрдэнэ туяагийн их туяа маань хэлэхэд ерөнхийдөө судалгааны ажил гэхээс илүүтэйгээр ажлын тайлангийн форматтай юм шиг санагдаа. Монгол одоо энэ гэр бүл эвлэрүүлэх зуршлал гэдэг юм нэвтэрч байгаа юм байна. Ийм ойлголт бий болж байгаа юм байна гэсэн ойлголт авлаа. Тэгээ яг энийг судалгааны ажлын форматаар үзэх юм бол зорилго, зорилт, арга зүй энэ аюул тодорхойгүй. Одоо энэ судалгааг жишээлх юм бол 9,000 гаруй ойролцоогоор 9,000 гаруй кейс байна те. Энэ 9,000 гаруй кейс бол байсан датан дээр тулгуурлагдаад гарч ирсэн судалгаа юм те. Өөрөө хийсэн юм бол. Тий. Тэгэхээр энэ ерөнхийдөө дүгнэлт хэлэхэд бол судалгааны ажлын формат биш, ажлын тайлангийн формат байна. Ерөнхийдөө дүгнэлт хэлэх юм бол энэ илрүүлэлт зуршлал гэдэг ойлголтыг эрүүл руу одоо Сэлмэн хаан Жондуэ Паркио байлаа гэж харагдаад байна. Би буруу хараад байна уу? Жохон нэмэлт тайлбар юу вэ? Энэ санаагаа бажуулаад судалгаа, энэ санаа дээр судалгаа хийж байгаа юм тийм. За энэ сэдв тухайн үедээ болохоор маш шинэлэг сэдв байсан. За тэгээ шууд нөгөө судалгаан дээр биш кейсүүд дээр ажилласан болохоор бас анхны судалгааны ажил учраас бас дутагдaltaй юм зүйл байсан баха. Тэгээ таашдаа энэ сэдвээр дэ сонирхсан хүн байвал бас ингэж өргөжлүүлээд гоё санаа наривчлаад бичих юм боломжтой шүү.